энэ хуулийн төслийг бол ерөнхийд нь бол би дэмжиж байна. А гэхдээ хоёр хэлэх санал байна. За энэ хуулийн 6-гийн 1-д заасан эрсдэлт нөхцөлд байгаа хүүхэд бол хүүхэд мөн бол эрх бүхий байгууллагын тодорхойлтыг үндэслэн гэж заасан байна. За энэ заалт бол маш одоо хүнлэг бус хүйтэн ийм заалт оржээ гэж харж байна. Тэгэхээр энэ заалтыг эрсдэлт нөхцөлд байж болзошгүй хүүхэд хандсан бол нин даруй хууль зүйн тусалцаа үзүүлнэ гэж өөрчлөх саналтай байна. Хүүхд хамгааллын тухай хуулийн 4.1.1 зааснаар эрүүл мэнд, амь нас, аюулгүй байдал, хөгжих хэвийн орчин нь алдагдсан, эсвэл асран хамгаалагч, харгалзан дэмжигч, хууль ёсны төлөөлөгчгүй, эсвэл гамшиг онцгой байдлын нөхцөлд байгаа хүүхдүүдийг ойлгоно гэсэн. Тэгэхээр яаралтай хууль зүйн тусалцаа авах хүүхдэд энэ тодорхойлтыг төр хүлээгээ суух юм уу? Тэм учраас одоо шууд хууль зүйн тусалцаа үзүүлэх энэ эрх зүйн боломжийг нь олгож өгөөч гэж хүсэж байна. 3 жилийн өмнө нүдэнэ гэдэг бага насны хүүхдийг хүчирхийллээс хамгаалах аяныг босод төрөмс байгууллагатай хамтарч хийхдээ энэ шүүх хэмлэгдэр хүчирхийлүүлсэн бага насны хүүхдээс авдаг 10 мянган төгрөгийн татварыг хураамжийг одоо зогсоосон энэ 3 сайдын тушаалыг гаргуулж ирсэн. Тэгэхээр цаашдаа бид яг ийм байдлаар одоо хуулийн зүйн тусалцаа үзүүлэхдээ ийм энэрэнгүй бус заалтыг бол оруулах ёсгүй юмаа гэдгийг нэгдүгээр хэлье. За хоёрдугаар цай гүшүүдийн хилээд байгаа энэ асуудал дээр нэмээд би юу гэж хэлэх гээд инэхлээр энэ төрөөс үндэлбэргүй хууль зүйн тусалцаа үзүүлэх өмгөөлөх үйлчлэгээ авч байгаа энэ харилцаанд хөндлөнгийн үнэлгээ хийх үйлчлэгээний чанарт нь хяналт тавих төрийнс байгууллагуудын оролцоо зайлшгүй байх шаардлагатай. Жишээлбэл эрүүгийн хуульд шүүх төрийн нэр юмнаас оролцдог. Прокурор өөрөө төрийн аль багч нь байдаг. Тэгээд нэмээд өмгөөлөгч нь төрийн аль багч байх юм бол нөлөөлөл ашиг сонирхол байхгүй байх тухай ярахад бол тун хэцүү харагдаж байна. Тийм учраас энэ дээр одоо төрийн бус байгууллагуудын оролцоотой мөн иргэдийн оролцоотой байж чадах одоо ийм боломжийг нь олохгүй бол одоо байгаа энэ төслөөр засгийн газар сайд яам хууль зүйн тусалцаа үзүүлэх байгууллагын захирал энэ хуулинд хяналт тавих эрхтэй харагдаад ишүү гэдгийг хэлье. За ингээд энэ хууль зүйн тусалцааны тухай хуулийг одоо хэлцгийг бол би дэмжиж байна. Баярлалаа.